нүүр дүүрэн ирэм зүйлтэй. Эрүүл чирэг өв тэгш бий бидраар өөрийгөө чинь хүсэлтэй их хотын залуусын анхаарал. Тав тухтай зэвэрхэн орчин, Америк стандартын тоног хөөрөмж, уян хатан хямд үнэ, фитнес клубын чанар стандартыг бүрэн хангасан Монгол фитнес клуб залуус та бүхнийг урьж байна. Монгол фитнес төвийн аэробик, йог, фитнес болон бэйли дэнсийн шилдэг багш нар та бүхэнд үйлчлэхээс гадна эрүүл зөв хооллолт, уурхны хэрэглээний талаар мэрэгжлийн зөвлөгөө өгч үйлчилж байна. Манайхыг Цонгин Найрхан дүүрэг 21-р хороолол Содон хороолын 101-р байрны үйлчилгээний хэсгийн 2 дахь дугаарт эрүүл чирэг бие бэлтрийн үндэс эрчимтэй хөтөлбөр Монгол фитнес клуб